Нийт 3 зохиолоос бүрдэх энэхүү аудио номыг бүтэн хөлбөрөөр сонсохыг хүсвэл та M-Book аппликейшнээр сонсоорой. Зохиолыг бичсэн Хайтан, дуу оруулсан Б. Оргил болд. Дөрөвдүгээр хэсэг. Төгсөө хамаг ачаа бараагаан боож баглаж дуусахад өөр дөнгөж цайж багажээ. Хэцүүхэн шүнийг ганцаар давж гарсны дараа нутгаан зорхиосоор арга үлдээгүн учраа ийн шийдсэн байна. Түүний араас санаа тавьж анхаардаг баяртаж намын учраа орчлон дээр орой ганцаар үлдсэн адил шаналн гасалж байх зур өнөөх дуу бижилгээнч зүнхэлхэ мартсангүй. Урд цагийн нислэгт олонний дунд орсон хойно бага зэрэг тайвширч хэсэгхэн зур дугхэхийн хооронд өөрийг уртаа гизэгтэй болсон буугаар зүүдлэх ба цээжин тус газар нь хүний гуниг харавсал шингэж зүрхэн тушаа хоосон оргиход аажмаар зовхтэлгэн сэрэв. Ингэхэд түүний ансга газар чигдсэн байх ба сэрсэн чиглэн зүүднээсээ салж чадахгүй хэсэг санаа алдан суuna. Азар мөн удалгүй суужвсан агаарын хөлөг эх орны нийслэл Улаанбаатар хотод газардсан тухай мэдээ чанга эргчээр дуугарч алжаасан олон нурууган амраах цаг ойрцсныг сэтгэл догтлон сонсохоо. Нисэх буудал дээр түүнийг хинч тоосонгүй. Гэхдээ эх орондон ирсэн учраас хард байснаас илүү дээр хэмээн өөртөө хилэн зоригжуулаад цэлгэр сайхан нутагтан эргэн хөл тавьжээ. Гэртэн буцан ирэхэд ганцаардал түүнийг баяртайгаар тэврэн авав. Одоо л тэр өөрийн хөрөн байж болох цаг хугацаа орон зайдан эргэн иржээ. Эх орондон ирээд хийх ажлын жагсаалтын эхэнд түүний эрдмийн ажлыг удирдах буй багштайгаан уулзаж өнөөх гайд бичлэгийн тухай зөвлөлдөх байжээ. Үнэн дээр түүний эрдмийн ажлын сэдэв тун зохимжтон дээр тэр бүр хийгдээгүй байдаг тул ихэд олзуурхан авсан. Гэхдээ ийм зүйл хүлээж буйг тэдний хэн нь мэдээгүй нь ойлгомжтой. Хөгшин багш түүнийг хүлээж байсан аятай ойрын харааны шилэн хамар дээрийн тохон дээгүүр нь өнгийн хараад дэрэгдэн суухыг өрөв. Төгсөө аль болох ойлгомжтой бөгөөд эрүүл ухаанаар өөрт нь тохиолдсон явдлыг эмгцэгцтэйгээр тайлбарлахыг хичээж байлаа. Харин багш түүний өөдөөс гар цагаан дуугүй гарч сууна. Эхнээс нь дуустал сонссны эцэст "Өрд манай дууныхан гойлонгоо гэж дуг илдэвтэй гэж ярьдаг байсан. Тухайн үед нийгэм цаг үе хэцүү байсан болохоор ил гаргаж ярьсан хүн бүрийг адалж ажил төрлөггүй. Цаашлаад амьдралгүй болгож байсан гэдэг. Дөрөс бичлэгээс өнөө говийн зэрэглээ киноны зарим хэсгийг бас л юмтаа гэдэг юм. Сайн хэлж мэдэхгүй юм. Багшийнхаа хувьд хүний үзэж харах, сонсож мэдэх юм хязгаартай байдаг гэж боддог. Түүндээ ч итгэдэг. Сониож зан сайн, маш сайн. Тэр дундаа судлаач хүнд зайлшгүй байх ёстой чанаруудын нэг гэж болно. Аливаа ямыг ухаж судлах сайн. Гэхдээ хэмжээ дамжаатай, хамжааргатай байх нь зөв. Үнэхээр болохгүй бол орхичих. Өөртөө гайхураахын нэр. Мөн чанартай ганц хоёр хуудас дөнгөний төлөө эрүүл мэнд амнасаа золих нь удаггүй хэрэг. Гэхдээ чиний хэлж ярьж байгаа ч үнэн бол шүү дээ. Хэмээн алж шиг сургаалan хайрлжээ. Төгсөг явахын алдад мандах нар дууны анхны бичлэгийг өөртөө авч сонссон судлахыг хүсч сониуж зандаал дийлдсэн хэрэг юм. Төгсөө багшаа
Хэрв танд тийм муу зүйл тохиолдвол яах вэ? Хэмээн асуухад хөгшин профессор "Сөнөөж зан нь толгой цустчтэй л гэж бодохоос" гэд хөхөрч байжээ. Өөрийг нь ийн элэгсэг дотноор хүлээн авч үнтэй зөвлөгөөгөн хайрлсан нь бүсгүн сэтгэлийг баг чадван ойлгох нэгч болов хүн үлдсэний тод жишээ юм. Тайвширч сэтгэл нь онгойсон бүсгүй хуулбар бичлэгэн багштан үлдээгээд гэртэн харжээ. Харин маргааш товлсон цагтан түүний өрөөнд бичлэгийн тухай санал солилцохоор тохирсон байлаа. Өглөөний эрч хүч уулсан халуун хар кофегоор нь сэргэж авсан төгсөө ойр зургийн юмсан цүнхэлж гэрээсээ гарлаа. Шинэ өдөр, шинэ нар өнгөрсөн бүхнийг баллуурдан өгөөхөж, цоошин надал явдал ирж байх шиг санагдана. Харин багшийнх нь өрөө түгжээтэй байлаа. Өөрийн 4 цагт сэрж эрдмийн ажил, бас бус судалгааны материал, шинэ ном, шинэхэн сонингоор оюуна мэлаж аваад хамгийн түрүүнд шахам сургууль дээр ирдэг багш нь тэр өдөртөө ирсэнгүй. Хүн маргааш нь ч ирсэнгүй. Харин нөгөөдрийн өдөр хөгшин профессор бурхны орондоо мордсон тухай мэдээж хэвдэлслээ. Инээмсэглэсэн зургийг нь их танхимд залж, цэцхэн хэлхээ эгнүүлэн тавьж, хүндэтгэл үзүүлэх төмөн оюутны дундуур зүсэн орсон төгсөөгийн чигэнд "Чамаас улсан, чамаас л боллоо" гэж хэн нэгэн шивнэх шиг. Магадгүй төөний дотор хүнч байж мэдэх юм. Төгсөө ариг эрдэнэ хүндэтгэл үзүүлэхээр багшийнхан гэрт ирвэл гэнтийн үхлийг давж гарах гэсэн гэр бүлийнх нь хэн хүнгүй бараан царайлж, нэгнээ түшин гуниган тайлж байв. Шүн дунд өнгөртөл ажиллаж суусан профессор орондон орохдон ихэд санаа алдаж байсан гэдэг. Тэгснэн хөгшинтөн "Би нэг л болохгүй юм хийж шиг боллоо. Хайман горгүй. Бэж мөдгөн шиг байна та. Нэг л биш" гэхэд хөгшин нь "Цаа битгий дэм ирээд бай, зөнөглөөд бай" гэд хавтуулаагүй байжээ. Харин тэр өглөөс ирсэнгүй. Байнга өмсдөг унтлагынхаа хувцсны ингэрийн товчийг тасартал урж, түүний цаадах цээжнийхэн арсыг урж, махыг нь гартал маажсаар амин тэмцсэн байртай насварсан байхад нь олсныг ойрын нэгэн багш төгсөөгийн чихэнд дуулгав. Эрдмийн ажилд бүх амьдралаа зориулсан хөгшин профессорын ажлын ширээн дээр хамгийн сүүлд хийж асан ажил нь дуран харагдана. Түүний дээр тэмдэглэлийн цаас дэрэгд нь бал харагдахад төгсөө түүнийг ялган авч уншив. Яасан их гонигв. Ямар их харуулслав. Ямар их нүгэлв. Яасан их хилэнцв. Буруу зүгүй муу юм дуудаж, сүүлд өөрөө хорлогдож. Хичнээн их хайрв. Хачин их харуулсалв. Гойлын саран гэж гонигийн дууч хамаг харуулсал гуниган дуунда шингээж аваад холын холд хайртын хаараас морджээ. Ай хөөрхий. Хайрын залуунаас. Хайрын сайхан. Хайр хараалтай дуу гэсэн байлаа. Хамгийн сүүлэн хэдэн үгсийг бичих гэж их хичээсэн бол та. Гэхдээ түүнд хэн нэгэн эсбүгээс ямар нэг зүйл саад болсон гэмээр таталгаж, гаргац муудаахан, бараг сараачсан гэхэд ч хэлсдэхгүй. Хачин муухай бичсэн байлаа.
Бүлийн ус онгоцон тоссон бүсгүй өвдгөн төврөн сууж уйлна. Түүний чихэнд багшинх нь хэлсэн сүлийн үгс давтан сонсогдох. Үзэж харж болдоггүй, сонсож мэдэж болохгүй. Ядаж байхад яраг ихчээр хаврыгны доохонтой гарсан ярн хаж өдийш үсэрхийлж нүүгээд шүүс татуулан өмхий самхаа гэж дийлдэхийн аргагүй болжээ. Өөрөн өөртөө хамаг борууг догож гаруулсан гашуудаж суутал угаалгын өрөөний хаалганы цааханта чимээ гарах шиг болов. Төгсөө чихтэм сонслоо. Хадуу шалан дээр хэн нэгэн хөл нүцгэн явж явах шиг чимээ дуулдсан тэр байв. Бүсгүй уснаас яаран гарч нүцгэн бие алжуураар ороож байх хооронд ажлын ширээн дээр дэлгээтэй олон бижиг цаас тунд далдхан хэвдэж асан дуу хураагуур дуугарч эхэлхэн тэр. Паржигнах чимээ үргэлжлэн байсан нь удалгүй мандах нар дууны бичлэгийг тоглуулж гарлаа. Төгсөө байдгаараа гүн очиж чичирсэн гараараа бижиг заасан хажуу тийш нь хамж шидэж орхиод гайд дуу хараагуураа авч газар шитгэхэд санаан доромгүй зүйл болсон нь бичлэг ухарч араасаа тоглуулагдаж эхлэх нь тэр. Энэ үед тэр гажин чимээнээс ганц нэг үг ойлгож сонссон төгсөө тэр дөрөн хураагуураа авч буцаан тоглуулж сонсоод чихэндэж итгэсэнгүй. Энэ дууны минь мөр бүрийг сонсож чагнаач. Ирхэм та миний доторх тэрийг хайрыг ойлгож синхрэж. Игнэгт төрсөн бие минь энэ хүрээд дуусгад эдэлсэн их харуулсалгүй нэг энэ дуутай хамт үлдэн. Хүн та дууны минь үг бүрийг сонсож чагнаач. Хүний орчлонд мэдэрсэн их хайр төгсөж үгүйрвч. Харуулсалгүй нэг минь дундаршгүй учир. Дуутай минь үлдэж хараал болно хүн танаа очих бол тухай. Гэж муухай захирдсан хоолойгоор хэлхийг харандаа цаас барьсан гар нь тэр дорон хоосон цаасан дээр сэрүүлжээ. Бичсэн зүйлийн эцэст нь уншаад төгсөөгийн зүрх золтол зогсчихсонгүй. Тэгснэн бичлэгийг эхнээс нь тоглуулахад өнөөхөл гунигт аялгав. Хуучрын эг шигтэй хамт өгөөрсөн ханан өгөөлн санаж битгрээд үдшийн зүудэндэн харж зүудэлдэг. Бүрэнхий үдшээр барьж мэдэрдэг тухайгаан ахин дахин давтаж дуулсаар байлаа. Төгсөө сүулдэ дуу хураагуураа авч хан руу шидэн тал тийш бутарч унахт нь дээрээс нь дэвслэн юу ч хүү болтол хэмхэлж байв. Тэгвч өнөө муухай дуу тасрах нь битгийгэл улам нарийсан чонгинод дуун чангарч химнэл нь удаашран таталтаад ирэв. Яахан мэдэхгүй аргаан барахтан өрөөний болонд өвдгөн төврөн сууж аваад цорхирдал уйлахад түүнд өнөө ганцаардл нь ч хань болсонгүй. Жөнгөнөх чимээ таталтаж алсарсаар арай гэж нам болоход төгсөө толгой өргөн харав. Гайтай дуу хураагч ахиж хизээч ашиглагдахааргүй болж хаягдчихэ. Бурхны аврал. Яг энэ үед угаалгын өрөөнд байсан удсан жижигнэн дуугарч бараг зүрхэн зогсчих шахжээ. Төгсөө тэр дөрөн удас рууган яаран очиход дэлгэцэн эхний нүүрэн дээр баярт гэсэн нэр дурайна. Яаран авсан дуудлагын цаана дурлал дэрийнхэн тайван дуухадана. Төгсөө үгийн зэрүүгөө уйлж гарлаа. Хэцүү үед нь түүний анхаарал хэрэгтэй байсны дээр хичнээн их айсан ганцаардснан уйлан хайлан ярихад баярт чи юмыг дэндүү хэтрүүлж бодох юм аа. Уг нь шинжлэх ухаанч талаас бодоод гандаад ирвэл яриад байгаа айгаад байгаа тэр зүйл чинь ямар ч утгагүй гэдгийг ухаарах болно. Үгүй баястаа. Чи юу ч ойлгохгүй байна. Энэ бүхэн үнэхээр болж байгаа. Хараа л та. Сүг сүдэр дагаж байгаа хүнээс яр битэг салдаггүй гэн. Над дээр байгаа энэ хар
Гээд биеийн ороосон алчуурын тайлан шитгэд баяртай. Төгсөө хувцсан хүмүүс чи битгий ингэлтэй. Би дэлхийн алдартай компанитай маш том гэрээний ажилд гарын үсэг зуралцсан. Чи миний өдрийг өнгөлөөд байна. Чамааг ийм байхыг хармааргүй байна. Болил л доо. Гэхэд төгсөө. Чи надад хайртай юу? Хайртай, мэдээж хайртай. Гэхдээ миний хайрлсан төгсөө ийм хүн биш. Одоо би чамд хайртай эсэгтэй эргэлзэж байна. Гэхэд төгсөө. Ойлголоо. Одоо би чамд хэрэггүй мэн. Надад ч гэсэн ийм харилцаа, ийм хайр хэрэггүй. Гээд удсан таслав. Өнөөх ганцаардал харанхуй өрөө төгсөг тосон авлаа. Нийт 3 зохиолоос бүрдэх энэхүү аудио номыг бүтэн хөлбөрөөр сонсохыг хүсвэл та N-Book аппликейшнээр сонсоорой.